За, ингээ автомашины түлхүүрийг гардуулан өгч байна. За, баяр хүргэе. За, сайн байцгаана уу. За, намайг Шүлтэмжийн Галбаатар гэдэг, би Ховд аймгийн Даруй сумынх. Тэгээ Улаанбаатар хотод орж ирээд 10 жил болж байна. Улаанбаатарт орж ирээд Монгол Шуудан компанид би 9 жил жолооч хийж байгаад одоо энэ Грин Групп гэдэг компанид ороод нэг сар болж байгаа. Түгээлтийн жолооч байна. Би бөхийн өргөөн дээр нь жилд бол нэгээс хоёр үзчих юм аа. Өчигдөр бол энэ юуг бол манай хадам эгч өөрөө их нялхасад ажилладаг. Манай эхнэрийн эгч нь. Тэгээд тэр өөрөө бүхсээ нөхдөг бодгоор чи бөх үздэг юм чи очиж үзэж байгаа гээд надад юу өгсөн байхгүй. Тэгээ би тэрийг нь очиж үзээд тэгээд азтсан болсон. Тэгээ хадам эгчдээ маш их баярлалаа л гэж хэлье да. Батмагна Арслан юу машин түлхүүр гардуулж өгөөд Пүрэв давг Арслан маань сугалсан. Эхлээ Пүрэв давг Арслан сугалаад хоёр сугалаа гарч ирээд буцааж хийгээ дахиад сугалсан. Тэгээд намайг сугалсан. Дууд муучд чинь бөөн баяр л болж байгаа юм чи. Тэгээ сандраал зүгээр босоод гүйсэн зүгээр. Хүмүүсийн урд яаж гарснаа ч мэдэхгүй байгаа шүү дээ. 26 дахь яндаатай байх нь дээ. Аа, харин энэ жил нэг жоо яндаатай байх юм шиг шүү дээ. Тэгээ шууд унаа харьсан уу? Тэгсэн унаад харьсан. А гэрийнхэн тэгээ сөв мүгээ бариал зогсчихлээ. Бөхөр үзсэн. Тэгээ нөгөө хүмүүс бас залгаа хэлсэн байсан байлээ. Би нэг хүүтэй хоёр охинтой эхнэртэйгээ дөрвүүлээ амьдардаг. Тэгээд дээрээс нь манай хадам ээж байдаг. Үр хүүхдээ нэг сургууль соёлтой болгочих. Тэгээд л амьдралд нь хүрэх чинь төлөө л ингээл. Тэгээд амьдарч байна да. Одоо ингээд түгжрэл ихтэй, тэгээд энэ одоо зогсоол багатай нийслэлд ийм том машин барина гэдэг амаргүй байх. Өө, энэ нилээ хэцүү шүү дээ. Тэгээд ялангуяа түгжрээ мүгжрээ чинь тэгэл том машин чинь түгдэг шүү дээ. Хажуу талынхаа машин шин шүрвч гээл. Ер нь тэгэл хүний авийн шаардана да энэ том машин бол. Өдөрт та ингээд ер нь хэр их олон дэлгүүрээр ингэж хүргэлт хийж явд юм бэ? Өдөрт нэг 20 гаруй дэлгүүрээр орж ийн тэгэл. Зарим нь бараа аван, зарим нь бараа авахгүй тэгэл янз янз шүү дээ. Тэгэл ингээл бараандаа түгээгээл явчих шүү дээ. Ер нь бол бөхчүүдийг бол их дэмждэг. За, миний хамгийн сайн дэмждэг бөх бол Сэдэн сод марц байдаг. Тэгээд нутгийн бөхчүүдийг бол их дэмждэг. Ховдынхаа бөхчүүдийг. Өчигдрийн барилдаа их гоё болсон. Тэгээд нөгөө миний дэмжиж байсан хоёр бөх маань шөвгийн 8-д гарч ирээд нэг нь шөвгийн 4-д гарч ирээд тэгээд сайхан барилдаа болсон. Бат-Өлзий маань шөвгийн 8-д оночихсон. Бат-Өлзийгээ нэлээд дэмжиж байсан. Ер нь түрүүлнэ л гэж харж байсан. Шөвгийн 8-д гарч ирээд уначихсан. А Цэда маань болохоор шөвгийн 4-д үлдсэн. Тэгээд өчигдөр бол бөхийн барилдаан бол гоё болсон. Сайхан болсон. Бөх хүн чинь ер нь гоё штэ. Тэгээд ер нь эрчүүдтэй тэгэл сайхан зодогноос гатгалцаж явах чинь бас гоё штэ. Эр хүмүүс чинь тэгэл унах авах нь явах.